네, 만나 드려 아드니 허진도 또 가이치고 가위야치고 어른질 올수는 나오 탈 올쳐. 뒤에 나오 탈라라 우리 그 이런 터른 어떨 때 와가 허무식 이르실 때 얼굴 뜨는 김. 또 바흐르 자왕 늑출하지 우스치더. 야무르 시험들 가르쳐선 허일 주시고 치라스들 허무 사르실 때 다시 벌뜨고. 너비지고 자한 지시에 이렇게 또 야무르 시바고 올 때도 신 어떨 때 가치라 그 Доор нэг хор хутгаал бужигнуулаад хов зөөж наасан цааш нь явуулаад өөрсдөд нь үйлчлээгүй өөрсдийн эрхшээлээр байгаагүй хүмүүсийн зэрэг дэвийн нэмэгдэл цалин урамшууллын одоо боломж амралт гэдэг энэ бүх юмн дээр нь байж болох нөхцөл боломжоор дарамтлж хяхаж боодог нэг юм бүлэглэл бий болчиход байгаа. Бүлэглэл гэдэг үг нь ч одоо хаашиж энэ намд энэ төрийн албан дотор бол битүү Ялангуяа энэ үйлчлэгээний салбар тэгэл энэ боловсролын салбар бол би одоо боловсролын хуулийн ажлын хэсгийг ахалж байна. Хилцүүлэг хийгээ явж байхад бол аймаг орон нутгад бол ялангуяа бүр ерөөсөө энэ засаг замбраагаа алдчихжээ. Энэ дээр энэ хуулийн зохицуулт ер нь яаж орж ирж байгаа. Сүүлдээ бүр давраад одоо хуулийн бүрэн хамгаалалттай байгаа учраас доороо одоо удирдлагатай ажилладаг хүмүүсээ ч хөдлөхгүй Дээш өгсөд аймгийн дарга, газрын дарга бүр их хурлын гишүүд рүүгээ янз бүрээр занал хийсэн мессеж хүртэл бичдэг ийм одоо даварсан төрийн албатай болчиход байна л та. Энэ ёс зүйн сахилга хариуцлагатай холбоотой асуудал дээр энэ хууль шийдэл гаргах уу? Одоо миний сонгогдсон тойргоос гэхэд багш нараас маш их гомдол ирдэг. Энэ салбарт ажиллаж байгаа зарим хүмүүсийн одоо ааш авир Засаг замбраагүй байдал бол одоо бүр хэрэг сэтэрч гисэн. Хуулийн асуудал ярихаар ямар ч боломжгүй. Хариуцлах тооцох ямар ч боломжгүй. Тэр энэ сахилга хариуцлагатай холбоотой зохицуулалт зайлшгүй шаардлагатай байгаа. Энэ дээр нэг хариулт өгөөч. За 80 удирдлагын актын багш ажлын хэсгийн алтан зул. За Энэ өдрийн мэндийг хүргэе. Удирдлагын ахчин юм шалтан зул. За таны саналыг таны асуултанд байгаа зөвхөлт манай энэ төрийн албаа ахчин ёс зүйн хуульдаг орж ирсэн. Энэ төслийн 7-р зүйлт бол байгуулгын соёл дэг журам албан харилцааны ёс зүг чанд захих альва одоо харшил үүдэл гарахгүй байх гэсэн хиймжээ болгоод хиймжээгээ үүрэг болгосон зөвхөлт 81-ийн 5-д бусдыг өөргөө хөгжүүлэх, мэдлэг ур чадвараа дээшлүүлэх, хууль ёсны ашиг сонирхлыг хэсэн богдуулахгүй байх гэд үүргээр 81-ийн 2-р 4-дэр албаны чиглэлтэй холбоотой мэдээллийг санаатаа нуун дарагдуулах, удирдлагын шийдвэр гарах үйлчлэгэнд сад учруулах гэсэн хориглох зүйлээр орсон. Тэгэад энэ үүрэг хориглох зүйлийг зөрчсөн бол 16-р зүйл заасан ёс зүйн хариуцлага. За энийг одоо давтан үйлдвэрлэл сахилгын шийтгэл оногдуулахар заасаа яа харахгүй энэ асуудал бүх ёс зүйн одоо төрийн байгуулгын дотоод ёс зүйн асуудал дээр гардаг. Тэгэхээр манай хуулинд доо саний зөвчлөлтөөр нариучилсан зөвчлөсөн байгаа. За баярлалаа. За энэ асуултад холбогдуулаад бас нийт энэ төрийн албаа хаагчд руу бас хэтэрхий хүн дарамт очруулж байгаа юм шиг зарим хүмүүс ойлгоод байж болдог. Төрийн албаа хаагчдыг харин хамгаалж байгаа болгоо ш. Одоо удирдлагуудын зүгээс Төрийн албаа хаагчдад шахал чаарлаг тавих асуудал байлгүй яах вэ? Тэгвэл эрх хэмжээг хэтрүүлж хүний мөн чанарлуу халдаж тэр ёс зүйн хэм хэмжээг давжлахгүй өөрөлдөө шахал чаарлаг тавихдаа одоо хүний нас хүйс, яс үндэс, биеийн хэлбэр гарлбараар одоо дарамжлах, загин жагааны нэгэд одоо хүн сэтгэл санааны дарамт учруулах, за тэгээ бэлгийн хүчирхийлэл дарамт гэдэг янз бүрийн асуудлууд гардаг ийм зүйлүүд гарахгүй байхад энэ хуулийн бас нэг зохицуулалт энэ ялангуяа төрийн албаны удирдлагын төвшөнд газар хилцүүдийн дарганы төвшөнд гэсэн ийм зөрчлүүд байгааг бас таслан зогсоож байгаа гэж ойлгож байна. За ингээд улсын хурлын гишүүн зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Гишгээгийн Нямбаатар Пүрэв Очрын Ануужин Бадарчин Жаргалмаа Ням Асрын Учрал энх хоёрын Батчуур нарын урилгаар сонгийн арга дүүргийн Социал Демократ Монголын залуучуудын албаны гишүүдийн төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж гэн. За та бүхэндээ залуучууддаа ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөё. Та бүхний одоо зүрх сэтгэлд Монгол эх орны маргаашийн хөвд заалгаастай байгаа гэж
За одоо төмөр тоо за дамжны хөшөөнд тодорхойлсон нэг байна. Тийм тэгэхээр саяын зохицуулт орж байгаа нэг сайн байна. А тэгтээ бас нөгөө талд нь бас харж үзээрэй. Юу гэхээр бас гүтгдэг хэлмэгдүүлдэг асуудлууд бас гарах бах шүү. Энэ талаас нь бас бодолцож үзээрэй. Тэг хурлын даргатаа бас санал нэг байна. Ер нь төрийн албанд бол олон мянган сайн хүн бий. Дийлэнх нь олоола. Тэр дотор цөөхөн хэсэг бол энэ төрийн албаны хуулийн одоо сайн бодолтойгоор хийсэн зохицуултуудыг хувьдаа буруугаар ашигласан одоо бүлэг байдаг шүү. Энд л одоо гол энэ зохицуултыг оруулах талаас нь анхаарч энэ зохицуултыг ажлын хэсэг дээр ярилцаж хийгэрэй л гэж үсэй. За зөв маш чухал. За одоо төмөр тоогийн их төвчин гэшүү. За ирлээ.